Алтан навч хэвлээдээ аяны шувуу буцлаа да. 9 сарын 1 сайхан ерөөсөө бидний баяр да. Номхон зэрэг унатлаа да. Номтой цүнхээ үрлээ дээ. Ээждээ үнсүүлээд аавыгаа дагаад эрдэм сурахаар явлаа да. Цагаан сайхан байшинтай гайхан олон хүүхдүүдтэй сургууль дээрээ багшаа гүтлээ сурагч болох сайхан аа. Мөнгөн хонхон жилэнтэй мянган хонхон дураатай 9 сарын 1 сайхан тэмдэглэсэн баяраа зайлгана. 9 сарын 1 сайхан тэмдэглэсэн баяраа зайлгана. Навчин дээр яагаад суудал байдаг бэ? Намар яагаад шувуу буцдаг юм бэ? Яагаад яасан сайн юм бэ? Дуу яагаад намайг вэ? Тэгдэхээ яагаад нисэж чаддаггүй юм бэ? Яагаад яасан сайн юм бэ?